Төрийн үйлчлэг цахим жуулчд, цахим үндэстэн болох зорилтын хүрээнд мэдээлэл технологийн нэгжийн удирдлага албан хаагчтай мэдээлэл туршлага солилцохоор инновац цахим болон байнгын хорооны дарга Батчуур уулзлаа. Захим үндэстэн болоход хэрэглэгчдийн санхүүгийн мэдлэг чадварыг дээшлүүлэх нөгөө талд хөрөнгө оруулалт шухал болохыг онцолсон юм. Захим шилжилтэнд шилжиж төрийн болон санхүүгийн үйлчилгээг хил хязгааргүй захимаар авах боломж ирээдүйн манай улсад байна. Тухайлбал манай улсын иргэд интернет хэрэглэгч, мобайл банк зэрэг захим хэрэглээ өндрөө. Тиймээс цаашид захим технологи IT-ийн салбарыг хөгжүүлэхэд хууль эрхтэн орчин хөрөнгө оруулалтыг татахын чухал байгааг инновац захим бодлогын байнгын хорооны дарга Батчуур онцлсан юм а. Өнөөдрийн хөрөнгө оруулагч ялангуяа гадны хөрөнгө оруулагчдын харахад бол миний дээр venture capital гэж байна. Angel investor гэж байна. Seed investor байна. Замгийн том бод институшн нэрсэн гэж байгаа. Тэгэхээр энэ бүхнийг оролцуулсан саммит гэж ярьж байна шүү дээ. Энэ нь бол саналтай би одоо нийлж байна. Яагаад бол Монгол улсад финтехийн салбар байдгийг гэсэн гадаадын хөрөнгө оруулагч таниулах хэрэгтэй. Таниулах нь бол хамгийн зөв канал бол нэг олон улсын саммит их. А тэгтээ яг Монгол улсыг сонирсон тэр хөрөнгө оруулагчдыг бид нар яг сонгож олох хэрэгтэй. Тэгээ өөрсдөө яаж сурчлах уу ийм саммитүүд хийж нэг тэгээ. Энэ бол маш чухал юм. Хоёрт нь гадаадын хөрөнгө оруулагчдыг бид нар Монгол улсаа татж чинь гэж бол гадаадын бусад финтех компаниуд өрсөлдөж чинь гэсэн үг. Тэгэхээр магадгүй одоо Монгол улсын зах зээл тухайн компаниуд идэгэж жижиг мэж магадгүй. Тэгэхээр хамгийн зөв одоо солиучлан бол шийдэл бол манай финтехийн салбар гэсэн бас гадагш байгаа тэлх экспорт, knowledge export хийгдэм болцоо гэж харж байна. Яагаад гэвэл хүн төрөлхтөн бол үрдэл бол дэлхийд аваар энэ Монголын финтех гэнэ үү, Африкийн финтех гэнэ үү, Америкийн финтех гэнэ үү, үйлчлэгээний чанар сайтай шинэлэг инновац суурилсан үйлчлэг хөгжиж байгаа тэгэл аав шүү дээ. Нэгт хоёрт нь одоо тэр үйлчлэгээ авах удаж байгаа одоо цахим хөгжилт чинь өнөөдрийн 21-р зуунд хайд хүч нөгжилсэн байна. Бас үүний газар зүүн байл үл хамааж үйлчлэгээ бүрэн болцсон болтоод энэ чинь бүр knowledge export шүү дээ. Манай улс цахим интернет хэрэглээ өндөрч нөгөө талд иргэдийн цахим мэдлэг мэдээлэлтэй болгох IT-ийн салбарыг хөгжүүлэх шаардлагатай байгаа юм а. Ингэснээр хил хязгааргүй газар зүйн байршлаас үл хамааран санхүүгийн үйлчлэгийг авах боломжтой болно. Санхүүгийн салбарт шин зах зээл, шин үйлчлэгээ бий болгож байгаа финтехийн салбар дэлхийд дахинд эрчимтэй хөгжиж байна. Монгол улсад цахим хөгжлийг дэмжих хуулиуд батлагдаж эхэлсэн нь хууль эрх зүйн орчин өгөөлөгдөж байсан нь финтехийн салбарт том түлхэц болж чадсан юм а. Дээрээс нь нөгөө хөрөнгө оруулалт гэдээ сая манай бусдад ярих бах хөрөнгө оруулалт төр болохоор дийлэнхтэй мөнгөнд тусламжийг яг цахим финтех төр мөнгөнд тусламжийг хөрөнгө оруулалт гэхээс илүүтэйгээр бид нар хөрөнгө оруулалтыг юу гэж хараад байдаг вэ гэхээр инновац шилжилттэй гадны яг нөгөө экспириенсийг бид нар яг манай мэдээлэл технологийн салбар дээр өөрө хөрөнгө оруулалт байгаад байдаг юм. Тэгэхээр бусад салбараас нэг жоохон ялгаатай нь тийм байдаг. Тэгээ энэ яг нөгөө мэдээлэл технологийн салбарт хөрөнгө оруулад одоо эргүүлээд гишүүн байгууллагуудаа яг энэ Монголын одоо суурийг харахаар яг ямар газруудаас гаднаас хөрөнгө оруулж байгаа юм гэхээр одоо бидний сайн мэдхтэй venture компаниуд илүү манай дээр хөрөнгө оруулалт хандлагууд их байна. Судалгаа ирж байна. Одоо юу гэдгийг хамтарч ажиллая, танах яаж ин гэдэг дээр дөнгөж эхэлж байна. Тэгэхээр энэ дээр илүү магадгүй төв засагтай яаж уялдаж хамтын ажиллагаа байх хэвээр гэдгийг бас бодолцож үзмээр санагдчихж байгаа. Инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Батчуур өмнөд Meta компани буюу Facebook компани төлөөлөлтөд оролцож цахим технологи дижитал маркетинг хөгжүүлэх талаар санал солилцсон. Харин энэ удаа цахим үйлчилгээний цар хүрээгдэлж санхүүгийн салбарын хөгжил хөрөнгө оруулалтыг татах зэрэг ирээдүйн боломжийн талаар финтехийн холбооны төлөөлөлтөд оролцож цаашид хамтран ажиллах талаар санал солилцлоо. Өмнөд Солонгос улсын